Таныг ажилдаа явхад, амарч суухад, магадгүй сэтгэл гундуухан алхахад энэ дэлхийн хамгийн үнэтэй баялаг дэргэд чинь байдаг. Тэр бол бидний үргэлж тэмүүлдэг, итгэл найдвар, сайн сайхныг авчрах ирээдүй. Бусдыг ойлгодог, хүндэлдэг, нэмжин сэтгэлтэй Монгол хүмүүсийг бий болгохын тулд гэр бүлийн орчинд хайраар дутаалгүй өсөхөөс гадна нийгмийн зүгээс ч анхааран халамжилж, мэдлэг боловсролын болоод сэтгэл зүйн дэмжлэгийг үзүүлэх нь хүүхдэд насан туршийн хүч болдог. Өнөөдрийн хэлсэн сайхан үг, зөв үлгэрлэл маргаашийн хариуцлагатай нийгмийг бүтээнэ. Бид нэр жоохон багт нь хүүхдээ өдөрт марагд 20-30 удаа тэмэрдэг баг. Бас унсдаг баг. Яг энэ хэмнэлээ өсвөр нас хүртэл нь хадгалаарай л гэж хэлмээр байна. Энэ хүрэлцэх мэдрэмжийн дэмжлэг биднэрт хамгийн ойрын дэмжлэг. Энэ үед хүүхдэд тэр аз жаргалын даавраас гадна хүүхэд маань том болоод амьдрал дээр асуудлыг даван туулах чадвар нь нэмэгдэнэ. Ойлгодог, сонсдог орчинд өссөн хүүхэд өөртөө ихтэй сэтгэл зүйн дархлаан ч гэсэн бэхждэг. Хүүхдийн тархины бүрэн гүйцэд хөгжил бол 25 хүртэл явагддаг. Ухамсартайгаар сонголт их тэр тархиных нь холбоосууд нь бэхжиж ирдэг. Нэгсэндээ биологийнхаа хувьд бол хүүхэд бол 25 хүрээд жинхнээсээ нас бий төрдөг. Эрх зүйн чадамжийнхаа хувьд бол хүүхэд 18 хүрээд явдаг. Ийм ялгаатай байна. За хүүхдийн нас сэтгэхгүй онцлогоос хамаарат ямар нэгэн хүүхэд нь үйлдэл хийх чадвараа үйлдэл хийх үр дагаврыг бүрэн тооцоолох боломжгүй байгаад байдаг. Сэтгэл хөдлөлөөрөө тийм шийдвэр гаргах тохиолдлууд илбэг байгаад байдаг. Энэ тохиолдлуудад ямар эрсдэлд үүсэх магадaltaй вэ гэхээр гэмтээ осол гэмтэл, цахим, донтолт, за тэгээд дээрэс нь үе тэнгийн дээрлэхэлт, за үе тэнгийн сүрэг нөлөөнд автах зэрэг эрсдлүүд үүсэх магадлал өндөр байгаад байдаг. 8-аас 18-6 насны хүртэл нэлээд онцлогтой. Энэ үед бол хүүхэд өмнө нь болохоор ээж аавынхаа ойр дотн багш нарынхаа үгээр өөрийгөө тодорхойлдог ус. Би ч нэрээ хөл бөмбөг сайн тоглодог. Би ч нэрээ хичээлдээ сайн хөгт гэдгээр нь тодорхойлдог гэсэн бол 12 наснаас эхлээд хүүхэд болохоор өөрийгөө тодорхойлох гэж оролцдог. Ингэж оролдохдоо гэр дотроо нэг өөр хүн. Найз нөхдөдтэй бас нэг өөр хүн. Бүр одоо бол сошиал дээр бас нэг өөр зан үйл гаргадаг болсон. Ингэж өөр зан үйл гаргаснараа үүргийн бодлоонт өсөж байгаа. Энэ үед дээр сайн даван тулж чадахгүй байх юм бол ирээдүйд хүүхдийн сурлагын чанарт нь муудах, за амьдрах чадварт нь муудах, нийгмийн харилцаанд ороход хэцүү болох, за тэгээд тэр найз нөхдийн харилцаа, үе тэнгийнхний харилцааны хувьд гэсэн бусдтай харилцахад хүртэл асуудал үүсэх зэрэг зүйлүүд нөлөөлж байгаа. Хүүхдэд бол нийгмийн дэмжлэг хамгийн чухал. Тэгээд нийгмийн дэмжлэг буюу ийм зүйлийг авснараа хүүхэд ирээдүйд ч гэсэн өөртөө их итгэл нэмэгдэнэ. Янз бүрийн ямар нэгэн асуудал, саад, бэрхшээл гарч ирэхэд хүртэл даван туулах чадвар нь сайжирдаг. Дээрээс нь тийм эрсдэл зан үйл хийхээс өөрийгөө урьдчилан сэргийлж чаддаг. Монгол хүүхэд бүрийг сэтгэлийн хүчтэй, эв эийг дээдэлсэн ёс суртахуунтай иргэн болгон төлөвшүүлэхээр Монгол Улсын ерөнхий сайд учрлын ивэл дор Монгол хүн хөтөлбөр хэрэгжиж байна. Өрөвч инрэнгүй, өөрийгөө бусдын оронд тавьж үзэх сэтгэлтэй, өөдрөг хүн болгон хүмүүжүүлж, амгалан тайван, аз жаргалтай ирээдүг бүтээхийн тулд дэлхийд дахинд empathy education буюу сэтгэлийн боловсрол олгох хөтөлбөр хэрэгждэг. Ингэснээр хүүхдийн гэмт хэрэгт өртөх эрсдэл, стресс бухимдлыг бууруулж, сэтгэл хөдлөлөө удирдах сурах чадварыг олгодог. Монгол Улсын ерөнхий сайд Ням усрын учрал чөлөөлийн санаачлагыг хэрэгжүүлээд явж байгаа. За энэхүү санаачлагын хүрээнд хүүхдийн төлөө заавал хий үндэсний хөдөлгөөн болон за хүүхдийн өсөлт хөгжлийн хоцрогдлоос чөлөөлөх, хүүхдийг мэдлэг боловсролгүй байдлаас чөлөөлөх зэрэг маш олон санаачлагуудыг хийгээд хэрэгжүүлээд явж байгаа. За эдгээр ажлуудын нэг ажил нь бол яг энэ empathy education гэдэг энэхүү хөтөлбөр явж байгаа. За empathy education гэдэг бол яг сэтгэл хөдлөлийн оюун ухааныг бол хэлж байгаа. Тэгэхээр энэ сэтгэл хөдлөлийн оюун ухааныг хэрхэн яаж хүүхдэд ойлгомжтой байдлаар тэдний хэлээр өөрсөнд нь ойлгомжтой байх вэ гэдэг дээр илүү их анхааран энэ ажлыг өргөжүүлж явж байгаа. Гэхдээ бид нар Монгол улсынхан өв соёлыг за тэгээд энэ мал аж ахуйтайгаа ойрхон байх энэ соёлыгоо илүү их хамтд нь ойлгуулахыг бол зорж ажиллаж байгаа.
Монгол Улсын ерөнхий сайд учрал өсөлт тухаас өмнө багш байсан байхгүй. Тэгэхээр хүүхдийн боловсролын чиг хандлага ер нь зүрх сэтгэлийн буюу хүн байх боловсролд анхаарья гэд заавал хий гэдэг хөтөлбөрийг ер нь хүүхдийн стрессийг яаж бууруулах вэ, бүлийг яаж бууруулах вэ? За энэ хүүхдүүдийн үеийнгийн дээрлэхэлтийн асуудал, насан туршаагүй хүүхдийн гэмт хэрэг хийж байгаа тоо, амиа орлолт гэдэг энэ байнгын өсөж байгаа тоог ер нь энэ empathy education гэдэг олон улсад нэгэнтээ явчихсан хөтөлбөр Монгол малчин ахуйтай уялдаж байгаа учраас олж харж бодлого боловсруулад мандайлал чиглэл үзүүлэх гэдэг бол хамгийн чухал юм байна. Сэтгэл зүйн боловсролыг анги танхимнаар хүрээлүүлж өгөхөөс гадна яг энэ бодит орчин дээр өгөх нь илүү үр дүнтэй байх магадлал өндөртэй. Учир нь энд хүүхэд ажиглаж байгаа, үйлдэл хийж байгаа, ойлголт авчиж байгаа. Тэгээ эцэст нь туршлага бий болчихж байгаа хүүхдэд. Энэ нь хүүхдэд үлдэнэ. Хүн болгох буюу зүрх сэтгэлийн боловсралтай аялалч амтан байсан хүн байсан алагчлахгүй хайрладаг, байгальдгийг хамгаалдаг ийм чиглэлтэй байх нь боловсролын суурь юм байна. Эмпатиг болохоор зөвхөн өрөвдөх сэтгэл гэдгээр бол ойлгож болохгүй. Эмпати маань өөрөө тухайн хүний өнцгөөс ойлгох, мэдрэх, хайрлах энэ сэтгэл зүйн цогц чадварыг бол хэлж байгаа. Манай Монгол улс бол 2025 оноос энэхүү empathy education гэдэг энэ сургалт хөтөлбөрийг бол амжилттай хэрэгжүүлээд өнөөдрийн байдлаар 3000 гаруй хүүхдүүд бол хамрагдаад явж байгаамаа. Канада, Финлянд, Швед, Дани зэрэг улсуудад энэ сургалтыг хичээлийн хөтөлбөртөө тусгаснаар үеийнгийн дээрлэхэлт, хүчирхийлэл багасж, найз нөхөд хоорондын харилцаа сайжрахаас гадна бусдын мэдрэмжийг хүндэтгэх, дадалд сууж, аз жаргалын түвшин өндөр болдог. Харин манай улсад энэ хөтөлбөр нүүдэлчин ахуй амьдралын уламжлалтай холбогдсон хүүхдийн 5 мэдрэхүйд суйрлан хэрэгжиж байгаа нь хариуцлага, ёс зүйг төлөвшүүлэх чухал арга зүй болж байна. Энэ зөвхөн хагас өдөр болдог байхгүй юу? Тэр ээж аавд нь 2 өдөр ээж болох уу? Уцнаас холыг амар байна, байгальд гоё юм гэдэг бол комментиг бол хэлсэн байгаа. Дахиад би бол дараа жил дахиад бас хүүхдүүдэд явуулна л гэж бодож байгаа. Тэг өөрчлөлт айгүй их гарсан. Энэ бол бүр хэрэгтэй биш бод бүр илүү хэрэгтэй. Өв соёл, мал аж ахуй, тэгээ яаж өсөж, яаж торндий, энэ дэр нь хөдөөний умсууд яаж амьдрдий гэдэг юм бас одоо бид нар нөгөө Монгол талаасаа бас ингээд бас нэг ёсондоо өөртөө сурчиж байгаа гэсэн үг байхгүй. За жишээ нь одоо ард болохоор мэдрэхгүй буюу одоо гараараа ингэж хүртээж ийлж одоо илүү тайвширж байгаа. Тэгэхээр хүүхэд эмпати хөгжөөд төлөвшөөд ирснээрээ яах вэ гэхээр тухайн хүнийхээ өмнөөс буюу тухайн хүний өнцгөөс нэмийг ойлгож харж энэ чадвар нь нэмэгдээд ирж байгаа. Нэг бас сургуулийн нэг ангийнхан авч явсан бид нэр ангийн багштайгаа бид нэр ингэж уулзсан. За хүүхдүүд маань яаж ийн гэхэд одоо нөгөө бүрэг ичимхий байсан хүүхдүүд маань илүү нөгөө нэг багшаа өөрийнхөө нөгөө мэдсэн зүйлийг багштай хийх гэдэг болсон байна гэсэн. Монгол хүн юм чинь бид нар одоо мал аж ахуйгаа нүүдэл соёлоо мэддэг байх хэрэгтэй. Энэрнгүү байхыг зааж байгаа. Өгөөмөр хүнд ингээд туслан мослохыг зааж байгаа. Ер нь нэгэнтэйгээ ер нь эвтэй харьцах ер нь хүндэлж мэдлэх гэл амар сайн мэдэрсэн. Монгол хүн болж төрсөндөө баярлж байна. Яг л ингээд хөдөө мал дээр ингээд ишиг хураа 5 шуу малаа ингээд мэдээд илүү их мэдлэгтэй болж байгаадаа их баярлж байна. Дараа нь дахиад зөндөө олоодаа ирэхийг хүсэж байна. Ээж аауд нь одоо юу гэдэг юм амралтын өдөр байж байгаа хагас өдөр хүүхдүүдтэйгээ хамттайгаа энд ирэхэд аав ээж нь хүссэн үсээг уцаа авахгүй болчихж байгаа. Хүүхдүүд нь хүссэн үсээг уцаа авахгүй болчихж байгаа. Нөгөө талдаа малчин хүн чинь нүдэн гэрэлтээд ингээд хөш би чинь хүнд хэрэгтэй юм байна штэ гэдэг итгэл олж эхэлж байна. Тэгэхээр ихэнх хүмүүст ялангуяа биднэрт сэтгэл хөдлөлийн эмпати их өндөр байдаг. Буюу энэ хүн маань баярлж гин, энэ хүн маань гомдж гин гэдэг бид нар таниад байдаг болохоос ш энэ хүнийхээ оронд би байсан бол яах вэ? Энэ хүн нэрэл энэ өнцгтэр сууж байгаа юм чинь ингэж харахаас өөр аргагүй штэ гэдэг энэ чадвар нь тань мэдгүй чадвар муу байдаг. Тэгэхээр манай энэ хөтөлбөр амхандаа л энэ хоёр чадварыг хоёулангийн л хөгжүүлэх зорилготойгоор боловсруулсан байгаа юм. Хүрх мэдрэхүйн хичээлийн өдөр ишиг ургаан унтуулчаад нүдээ болгочоод сууж байгаа. Гэтэл нэг юм нар юм нэлээд элчтэй байсан чинь хормойгоор ингээд ишиг ургаан ингээд ишгээ ингээд сүдрлжиж байгаа. Энэ нөгөө бусдыг өөрийгөө бусдын оронд тавих нөгөө боловсролын арга зүй чинь яг газар дээр үр дүнгээ өгж яах гэдгийг илэрхийлэх юм байна гэж ингэж ойлгосон. Тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайдын энэ хүүхд рүүгээ чиглэсэн санаачлаг маань цаашдаа ч гэсэндээ олон улсын хамтын ажиллагаагаар өшөө өргөжөд бол явах хаа гэдэгт итгэлтэй байна. Хот аймаг нийслэлийн хажууд, сумын хажууд байж байгаа малчдынхаа цахим жагсаалтыг нь бий болгоод за ингээд шууд цахимаараа
захиалга өгөөд очичдаг болдё гэдэг нэг ийм чиг хандлага явж байгаа. Айгу баярлалаа штэ тэ төр ингэж харж ийн гэдэг чинь бид нар бас ингээ хаалга нээлттэй болж ийн гэсэн үг байхгүй. Учрал сайд чинь залуу учраас би одоо бодож байна. Нөгөө алсыг хараа өнцөг дээрээс нь тэгээ залуу хүн чинь өөрөө сэтгэхэд дээр чинь арай өөр болохоор би бол бас энийг ингээд хөгжүүлээд цаашаа аваад явах гэж бодож байна. Хүүхдийн ирээдүйн боловсрал зөвхөн мэдлэгээр бус сэтгэлийн боловсролоос бүтдэг. Тиймээс энэ хөтөлбөр хүүхэд өөрийгөө ойлгох, бусдыг хүндлэх, харилцааны ур чадвараа нэмэгдүүлэх, хүний хөдөлмөрийг үнэлэх, байгаль дэлхий, өв соёлоо хайрлах, сэтгэлийн боловсрал олгох алсын хараатай хэрэгжиж байна. За гэдэг үгнээс сайхан ирээдүй бүтэх учиртай.